Самцана клиент сургалтын нөөцрөлтөнд төлөвлөж бай. Момшигийн бодлого олон модалтууд. Өнөөдөр болохоор Японы засгийн газрын төлөвлөлт буюу момшин шалгалтын 2019 оны материал их сургууль математик Б-ийн бодлогын 4 гэсэн чинь юм бодлого байна. За нэг шулуун байгаа маань тийм 99 m x-ийн 5 нэмэх 3 та шулуун болохоор x квадрат нэмэх y квадратын r квадрат тойрогтой огтлцсон гинэ. Тэгээд if and only if гэрээ ийм үедэл огтлцсон гэж болно хэлэх гээд байгаа. Тэ энэ шулуун байна. Огтлолцох тойрог гацаагүй бүгд хүрэлцээд хэлцэлтэй зөвхөн юм үед гэсэн байдлаар. За тэгэнгүүт болохоор би эндээс ингэж хэлээд л байна. Нэгдүгээр тойргийн тэгштэл тэ. Тойргийн тэгштэл гэхээр болохоор x-с хасдаг нь a-гийн квадрат нэмэх нь y-с хасдаг нь b-гийн квадрат тэнцүү r квадрат гэж бичдэг. За энэ нь болохоор юу юм бэ гэхээр x тэнцүү тэгвэл a дээр, y тэнцүү тэгвэл b дээр. Тойргийн төвтэй r радиустай тойрог гэсэн үг. Координатын системийг зурж агаад яах юм? Энд дээр нь за x нь болохоор a дээр, y нь болохоор энэ дээр b дээр. Түл тэр хоёрыг холбоод энэ зэг дээр тэгснэ нэг r радиустай тойрогтэй. Имэрдэ ч юм эсвэл бүр томор юм байсан ч яах. R радиустай тойрог байх хэрэгтэй гэж зурдаг. За нөгөөд нь болохоор шулуун тэгштэл те. Шулуун тэгштэл маань болохоор y тэнцүү kx нэмэх нь b гэж тавьсан байна. Энд дээр болохоор k гэдэг маань тангенс альфа тэнцүү байх хэрэгтэй. K тэнцүү тангенс альфа. Тангенс альфа гэж тавьчих. Тэгэхээр яа тийм ийм ингээд шулуун байлаа гэж бодоход тийш шулууны x тэнхтэй үүсгэж байгаа энэ өнцгийг нь те нэг нь альфа гэж авч хагаад өнцгийнхаа тангенсыг бодоод үзэн шүү дээ тийм үү. Тангенсд чи эсрэг талынхаа налсан каттай хуваагаад те гадар тангенс альфагаа тийм бол энэ болохоор шулууны маань алтыг илэрхийлдэг k нь болно. Тэгээ b нь болохоор тоо нэмжсгаараа энэ шулуун яа дээшгээ явдаг ч юм уу эсвэл доошгоо явдаг ч юм уу те дээш нь доош нь параллелаар зөөчнө гэсэн үг. За тэгсэн чинь манай болгон дээр болохоор x квадрат нэмэх нь y квадратын цуу r квадрат гэдэг өгсөн байна гэхээр энэ дээр нөгөө a маань 0, b маань 0 гэсэн үг шүү дээ тийм үү? X квадрат нэмэх нь y квадратын цуу r квадрат гэхээр энэ бол тэгвэл яах юм? X тэнцүү 0 дээр, y тэнцүү 0 дээр буюу координатын их дээр төвтэй тойрог юм байна гэсэн үг. Тэ координатын их дээр төвтэй нэг юм тойрог болж байгаа юм. За нөгөө шулуун маань болохоор гэсэн чинь y тэнцүү юу вэ? m x-с хасдаг нь 5 нэмэх нь 3. m x-с хасдаг нь 5 нэмэх нь 3 юм байна. За яг би энийг болохоор задлж байгаа тийм үү? m-ийг үржиж нь x тэгснэ яах юм. За хасна 5-ын нэмэх нь 3 байгаа юм чинь. Тэ. M-ийг үржиж нь x нэмлэг нь гэж жагаад яах юм 3-аас нь 5 юм ч юм уу гэвч болно. Энэ дэр бол m нь тэгвэл нөгөө тангенс альфатайгаа тэнцүү байна тэ. M одоо тэгээд яах юм. Тиг байх юм бол одоо m-ийг хэдүүлээ y-ийг нь ерөөсө өөрчлөгддгөө нэг юм шлон гараад ирнэ тийм үү. Тэгээд яхан тгээс жоох өсөд явахаар ингээд өнцгнөсөд явж хагаад хязгааргүй дээр ирэх юм болохоор нөгөө ийм x-с хамаардаггүй шлон болж байгаа. За тэгснэ сөрөглөө ороод ирэх юм болохоор нөгөө тийш харсан юм төшлөм талаа тавьчихна гэсэн үг. Тангенс альфагаас хамаарат. За тэгээд энэ ард талд нь болохоор тоо нэмчээрээ дээш доошоо тийм. Ийм шулуун юм байна гэж нэг ялгаа ийшээ зөөх юм байна эсвэл ийшээ зөөх юм байна ч юм уу. Тийм юм бол. За яах вэ гэхээр штэ энэ шулуун гэд ямар шулуун мэддэхгүй. Тэгснэ x квадрат нэмэх нь y квадратын цуу r квадрат гэдэг нэг тойрог. За координатын их төр төвтэй тойрог юм байна те. R-ийн хэмжээг мэдэхгүй. Тэгвэл энэ шулуун болон тойрог маань огтлцохдоо m нь энэс эний үед r нь ийм үед тогтолцсноо гэдэг юм байна байхгүй. Тэгэхээр би эндээс өөр юу хэлж идэх вэ? X-ийг нь тавлах гэж идэх үү? X тэнцүү тавч. X тэнцүү тавч юм бол энэ нөгөө y тэнцүү m x-с хасдаг 5 нэмэх нь 3 гэдэг чинь x-ийнхаа оронд одоо 5-ыг тавьчихар тий. 5-аас хасдаг 5 гэдэг 0 болж байна тест. Тэгэхээр энэ болохоор m-ийг үрждэг нь 0 буюу m нь байхгүй болчихно тий. 3-ыг нэмээд тэнцүү 3. Y тэнцүү 3 юм байна. X нь 5 гэж тавьчих юм бол тэгэхээр энэ m хэд байх нь хамаагүй тий. Манай шулуун бол ерөөсөө x тэнцүү 5 y тэнцүү 3 цэгийг дайрд юм байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр координатын их тэрэг төвтэй нэг тойрог гэж байгаа. Манай энд болохоор x нь 5 хүртэлтэй. Y нь болохоор ийшээ нэг 3 хүртэл яваад энэ цэгийг болохоор тойрог дайрах юм байна. Энэ цэгийг дайрсан одоо m-ээс хамаарат их нэг ийм шулуун болох юм уу, ийм шулуун болох юм уу, ийм шулуун болох юм уу гэх юм мэднэ гэсэн үг тийм үү. Тэгэнгүүт болохоор би ингэж хэлж болох гэдэг. R нь ерөөсөө энийг дайрдаг байл л да. Тэ? R нь өөрөө энийг дайрдаг байх юм бол энэ цэгийг дайрсан ямар ч шулуун чи ийм ч байна уу, ийм ч байна уу, ийм ч байна уу шүргэж ийн огтлж ийн гэсэн үг болж байна шүү. Эсвэл болохоор R нь бүр мангар том тоо байл л да. Тэ? Тэгэхээр нөгөө цэг нь энэ дотор ороод ирэхээр чи би энэ цэгээс хаашаа шулуун татсан гэсэн яа нөгөө тойргоо хоёр цэгээр огтлчих болж байна үстэй тэ. Тэгэхээр R нь юм хангалттай том тоо байх юм бол энэ угаасаа огтлцсноо байхгүй. Тэгэхээр манай өгүүлбэр л жоохон сонио хэлсэн байж таарад байгаа юм аа. If and only if гэж жаад жоохон буруу ярьсан юм шиг. За энэ дээр болохоор R нь тэнцүү T гэдэг нэг тоо тавьчаад M-ийг нь болохоор 0-оос их буюу тэнцүү M ба буюу тэнцүү гэж тавих гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр R нь болохоор тэр нөгөө мангар том тоо байх юм бол угаасаа огтлцсон шүү дээ гэдгийг хэрэглэхгүй гэсэн үг. Ерөөсөө R нь T гэдэг нэг тоо өгч явахад тэг жижигхэн тоо өгч жагаад тэнгуүтэй M дэдэс D хооронд болохоор огтлцсноо гэж тавих гэдэг.
Ингээд тавьчих тийм үү. За хэдүүлээ координатын систем байгаа. Тэнгүүд манай шулуун маань болохоор y тэнцүү m x сэтгэн 5-тай нэмэх нь 3-тай. Гэдгээс нь би болохоор x тэнцүү 5-ыг тавиад үзчих юм бол y маань 3 гарчих юм байна. Тэ? Ерөөс 5 3 гэсэн зэгийг тарих юм бэ m хэд байхаас намаарахгүй гэсэн байна. Тэгэхээр 1 2 3 4 5 гэж жагаад дээшгээ 1 2 3 гэж жагаад энэ зэгийг болохоор манай шулуун угаасаа тарих юм байна. Тэгэнгүүтээ дараа нь хизээ тарих вэ гэсэн чинь болохоор тгээс их буюу тэнцүү m баг буюу тэнцүү мэдгүй нэг таа тийм үү. Тэгээ r тэнцүү бас мэдгүй нэг таа. Гэхдээ энэ дээр болохоор тгээс их буюу тэнцүү гэсэн байна шүү дээ. m маань нөгөө тангас альфа чинь тэгтээ тэнцэн гэх юм бол тэр чинь альфа нөрөө тэгтээ тэнцүү гэсэн үг үстэй. Нөгөө хөвтэй нэг юм шиг л чинь гараад ирж шүү дээ. Тэгэхээр ингэж хэлэх гээд байгаа юм шүү гэж. Ийм байжлах юм байна. Тэгэхээр нөгөө тойрог болохоор энэ дээр хөтөлцсноо гэхээр ийм 3 байр яад шүү дээ тэр болох гэдэг нь. R нь ерөөсөө 3 гэдэг болчих. R-ыг нь 3 гэх юм бол за m нь яах юм? Тэг үе дээрээ энэ дээр хөтөлцөж байгаа. Тэгснээр тгээсээ ихээр явсаар хагаад энэ хөтлөө тий. Одоо энэ өнцөг хүртэл болохоор тойрог огтлонд одоо шүргэн дайрн ч юм уу тий. Тэгснээр энээсээ дээшгээ явчих юм болохоор ингээд дарахаа болчихно. M нь болохоор сөргүүлчих юм бол бас ингэж хэрэг дарахаа болчихно гэсэн. Ийм тохиолыг бодох гэдэг юм болоо нөгөө тгээс их буюу тэнцүү гэдгийг энэ тавьсан юм чинь. Тэгэрийг тэндээс нь хөөж жоод тэгвэл ийм юм яриад байгаа юм шүү гэчлээ. За одоо яг уу гэхээр болохоор зүгээр нэг геометрийн бодлого шиг юм чи. Юу гэдэг нэг тойрог гэж тий. Тэгснэ энэ дээр нь болохоор тэгвтэй үедээ болохоор ингэ шүргцсэн байгаа шүү дээ. Тойргийн төвөөс ийшээгээ тэгвэл 90 градусаар тийм шүргэндэг чинь. За тэгэхээр дахиад яах юм? Нөгөө доотлолт нь ирээд дахиад ингэж шүрглээ гэхээр бас адилхан энд нэг зэрэг шүрглээ ийшгээ болгох юм бол дахиад 90 градустай гэж. Тэгэнгүүт би энэ нэрийг ингээ холбоо ичаар буураад ирэх байна. За энэ тойргийн радиус r-тай, энэ тойргийн радиус r-тай. Тэгэнгүүтээ шүргжийн гэдэг чинь нөгөө нэг юм шүү дээ. Шүргжийн энэ уртын хоёр тэнцүү байдаг шүү тийм үү? Тэгэхээр одоо би энэ уртыг жишээлбэл a гэх юм бол энэ ерөөсөө r-тай a-тай 90 градустай гурвалж байгаа. Нөгөөх нь бас яах юм? R-тай a-тай завсраа 90 градустай юм гурвалж байгаа гэсэн үг шүү дээ. Энэ хоёр гурвалж тэнцүү гэхээр энэ үнцийг би альфа гэж юм бол энэ үнц нь ч гэсэн альфа гараад ирнэ. Нөгөө талдаа болохоор тэгвэл ингэж жагаад том үнц нь 2 альфа юм шүү тий. Тэгэхээр би нөгөө m-ийг болохоор тгээс их буюу тэнцүү m гэж байгаа шүү дээ. Тэгвэл дээдлэлт нь болохоор бага буюу тэнцүү гэж тангас 2 альфа гэж тавих гэдэг байгаа байхгүй. Тэгээ энээсээ хитэрч юм болохоор тойрог ширхгээ болчихно. Дайрхаа болчихно. Хөтлөхөө болчихно. За тэгвэл болохоор ингэж альфа болчих. Альфагаа яаж болох вэ гэж юу? Амар амархан шүү дээ. Яаж байгаа. Энэ дэр нөгөө координатын их маань байгаа шүү дээ. Энэ дэр координатын их маань байгаа. Эндээс 1 2 3 4 5 хүртэл яваад дээшгээ 3 хүртэл яваад тэгжиж энэ урт нь 5, энэ урт нь 3 тэгээд энэ урт нь гараад ирнэ шүү дээ. Энд дээр 90 градус гэх юм бол энэ нэг холбосон энэ шулууны гипнозын уртантай 5-ын квадрат дээр нэмэх нь 3-ын квадрат гэдэг фигураар бичгээр 25 дээр нэмэх нь 9 болоод 34 гараад ирэх үү. За язгуур дээр 34 урттай маань энэ гипноз бол одоо энэ дэр ингээ харахад энэ гипноз маань болохоор язгуур дээр 34 урттай байна. R маань болохоор 3 болсон байгаа шүү дээ. Нөгөө тэг гэдгээс нь хөөж байгаа энийг тэгвэл 3 градустай тавих гэсэн байгаа. Тэр энэ дээр тэгэхээр R нь 3 гипноз нь язгуур дээр 34. Язгуур дээр 34-ийн квадрат дээр нэм тэнцүү R нь болохоор 3-ын квадрат нэмэх нь A-гийн квадрат. Тэгэхээр тэнцүү 34 9 дээр нэмэх нь A-гийн квадрат. Тэнцүү 34 A тэнцүү A квадрат тэнцүү 25. A тэнцүү 5. Буцаад нөгөө юу гэдэг нэг ийм гурвалжин гэж холбогдсон шүү дээ. 5-тай 3-тай энэ нөгөө цэг маань байгаа шүү гэж холбож байсан. Одоо болохоор тойрогтойгоо хийчихээр энийг тэгвэл ингээ буцаад тавьчихсан тий. Ийшээ 3-тай ийшээ энэ уртан 5-тайгаар буцаад тавьчихсан тийм нөгөө гурвалжин юу явж байгаа юм. Энэ A болохоор 5-тай юм байна. Гिचээд одоо энэ дээр тэгвэл юм баггүй. 90 градустай гурвалжин гэдэг маань R нь 3-тай, A нь 5-тай. Тэгээ R-ийн эсрэг өнцөг маань болохоор альфа гараад байгаа. Тангас альфа гэдэг бол эсрэг урших гадтайгаа налсан гадтай байна. 5-ны 3 юм байна. Өөр юу юм? Бид нар болохоор нөгөө тангас 2 альфа гэж энийг болох гэдэг тий. За тангас 2 альфа гэж яаж болох вэ? Гэр чинь зүгээр юугаар нь тавьчих юм уу? Синус 2 альфа гохын косинус 2 альфа гэж тавьж байгаад. Синус 2 альфа ч өөрөө синус альфа косинус альфа болчихно. Косинус 2 альфа чинь косинус квадрат альфаас хасдан синус квадрат альфа энэ юм яваад нөрөх чи тий. Тэгээд дээдлэл доотлогоо хоёулын косинус квадрат тооч юм бол 2 тангас альфа бахан 1-с 1 гэж байгаа тангас квадрат альфатай гэсэн үг. Тангас 2 альфаг тангас альфаас хамааруулаад болдог том ёо юм байна. Тангас альфа маань одоо 5-ны 3 болоо. 5-ны 3 юм байна. За тэгвэл энэ дээр би 5-ны 3-ыг тавьчих. Доотлолт нь 1-с хасдаг гэснээр 5-ны 3-ын квадрат.
Тэнцүү дээдлэлт нь энэ хоёроо үржиж шүү дээ. 6-ны 5 юм байна. Хуваадаг гэж доотлолт нь болохоор нэгэсдэг нь 25-ны 3.9. Нэгэсдэг нь 25-ны 9 гэдэг чинь нөгөө тал дээр нэг дээр нөгөө 25-аар нь юу юм? Дээдлэлт доотлолт нь ижлээ хоёр тоглож дээ. 25 хасдаг нь 25-ны 9 гэхээр 25-ны 16 юм байна. Ерөөсөө нөгөө тангас 2 альфа болохоор тэнцүү 6-г хуваах нь 5 тийм үү? Энийг хуваадаг гэж байгаа болохоор доотлолт нь 16-ны 25 юм байна. Ингээд биччихээр барь хэлээд үржих болчихсон шүү дээ. Үржтэн гэж байгаад 25 дэше гараад 16-нд очих байгаад. За 25-ыг 5-тай дарчих юм бол дээдлэлт 5 үлдлээ. 16-г 6-тай дарчвал дээдлэлт 3 доотлолт 8. Тэ тэгэд 3-ыг 5-аар үржээд 15. Доотлолт нь 8. Тангас 2 альфа нь юм байна. Ийм нь болохоор нөгөө 0-оос их буюу тэнцүү гэсэн тангас 2 альфа гэхээр 15-ыг хуваах нь 8-ийн хоорондох юм байна. R нь болохоор 3 гэчгээр яг л нөгөө ингэж жаад 3 радиустай m нь болохоор 0 үе дээрээ биелж байгаа тийм. Тэгснэ ингээд том өнцгөн болохоор юм гэхээр 2 альфа гараа. Ингээд 0-тай m тэнцүү 0-тай шулуун нь юм байна. m тэнцүү 2 альфатай шулуун нь юм байна. Тангас 2 альфатай шулуун нь юм байна. Тэгээ энэс энэний хоорондох тоо гэх юм болохоор нэг ийм шулуун гэхээр тэр нь болохоор нөгөө тойргоо 2 цэгэр хөтлөөд 2 цэгэр хөтлөө явна тийм. Яг 0 дээрээ болон 8-ны 12 дээрээ ирэх юм бол 1 цэгэр шүргэн. Тэгээд өөр бусад дээрээ дайрахгүй r тэнцүү 3-тай гэдэг. Хариугаа болохоор энэ дэр m дэл 15-ыг бахан 8-тай. Энд нь r тэнцүү 3-тай. Гэтэ энэ өгүүлбэр бол жоохон явцуу гэх юм уу жоохон гажигтай өгүүлбэр байсан шүү. За дуусгая. Гарч ирсэн хүмүүс маань болохоор эдэр те шулуун байсан, хөтөлцөх байсан. Тойрог байсан. Тэгээ гарцаа бүгд хөрөлцөөтэй. Энийг жоохон буруу хэрэгэлсэн юм шиг надад л авдаг санагдсан. Офлайн байла. Баярлалаа баяртай. Дараа дахин уулзъя.